Балдан 60, Балдан 60. Яаж villager-ыг боолчлох вэ? Би та нарт зааж өгье. За, ямар ч чамд хамгийн түрүүнд villager-үүд хэрэгтэй. За, одоо villager төрүүлчих. За, ингэвэл арай удах юм шиг байна. Өөр арга ашиглая. Окей. Өөр арга ашиглая гэхээр чи одоо ийм санаа. За, одоо ингээд Grox-ийн бичлэгээс үзвэл чи мэдэх байх. Окей, одоо ингээд өрөө хийнэ. Окей, torch. Окей. Одоо хоёр байшин. Хоёр ор. Окей. Villager-уудаа төрүүлье. Хүүш, одоо villager төрсөн чи гадаа нь яагаад аймар villager хүүхдүүд байна? За, харъя. Аяа, чээ, ямар их villager-үүд вэ? Пи, энэ онгойлгочихсон. Пи, ямар их villager-үүд вэ? За, гай болох юм байна. Гацуудлаад байна. Гай гай. Энийг зүгээр тэнэгтэж алж яснаас ингэж тэнэг алж яснаас команд ашигласан дээр шүү дээ. Яа. Яа. За. За, одоо зүгээр энгийнээр төрүүлье. Окей. Villager-үүд хэрэгтэй. Гэхдээ хамгийн түрүүнд чамд Iron Golem хэрэгтэй. Гэхдээ чи village руу очиход Iron Golem харах хэрэгтэй. Тэгэхдээ тийм бол чи Iron Golem-ыг алж ээж чи л нөө хийх хэрэгтэй. Хөө чи би юу л villager чи дийлэхэд хийх гайгүй юу? Тоодгүй шүү дээ. За, энэ алъя алъя. Одоо ингээд гурван блокийн юу шít шороо тавиад тэгээд ингээд алдаг байхгүй юу? Би зөв би дээр би creative mode дээр байгаа болохоор зүгээр ингэж алж байгаа. Окей. За. Окей, you're dead. Одоо villager-ууд ямар ч хамгаалалтгүй болсон. Одоо villager-ууд төрүүлье. Окей. Окей, villager төрсөн. Окей. Хөөе, энэ бол дээр чи миний үгэнд орох уу? Үгүй ээ. Dude, I won't fucking listen to you. Л та би чамайг ална. Юу даа чи намайг. Зугтлаа. Би чамайг алнаа. Үгэнд орохгүй байгаа хүмүүс ингэдэг заяа. Хөө чи үгэнд орох уу? Сая. Хөөе, чи үгэнд орох уу? Oh yeah, sure, Mr. Сайн биш үү? Окей. Чи миний үгэнд орно шүү. За. Окей. Nice. За, одоо ингэж чи яаж village үгэнд орж боолчлохыг сурлаа. Чи одоо юу л нөө тий villager-үүдээс өөрийгөө хөрвүүлж бол. За, bye манайхаан. Trapper энд байлаа. Гэхдээ бичлэг 10 10 лайктай өрөөл би дахиад village-тэй бичлэг. Bye.